болох тухай хуулийн төслийг зөвлөл баримтлалын хүрээнд үл дэмжиж байгаа. Гэхдээ одоо яг энэ нийгмийн уур амьсгал юм халсан үед оруулж ирж байгаа нөхцөл байдал нь цагаа олсон зөв үгүй юу? Яралтайгоор маар хэлсэж байгаа нь бол би бас буруу гэж ингэж үзэж байгаа. Ягаад гэвэл би энэ эрүүгийн хууль, татварын хууль нэрийг бол улс төрчид нийгмийн одоо санаа гэхээсээ илүүтэй мэрэгжлийн болон мэрэгсэн хүмүүсийн олон дахин шүүлтүүрээр орж ирсэн ийм одоо төслүүд танилцуулах хэрэгтэй. Тэгэхээр нэг одоо салбарын сайд өөрчлөгдмөгц байд юм уу нийгэмд халалт үүсэнгүүт шууд хууль санаачлан орж ирж байгаа нь бол би одоо яарвал даарна гэсэн ийм зүйл рүү орчих вэ гэж ингэж бодож байгаа. За нөгөө талаар энэ мөрдөн шатлах хуваачлагын нууц задруулах гэдэг энэ байдлаар бол ял завшгүй үйл ажиллагаа бий болдгоо. Ер нь Монгол Улсын өнөөдрийн үүсчихэд байгаа нөхцөл байдал нууц гэдэг зүйлээс л Монгол орн сүрчээд байгаа. Нууц. Нөгөө нууцаас болж нөгөө автоос нууцаас болж хөгжлийн банк, нууцаас болоод аптек гэрээнүүд, нууцаас болоод жидүүнүүд, нууцаас болоод нүүрсний холх. Гэхдээ тэгэд ил л байх. Харин одоо гемт хэрэгтний байх чинь нийл байх юм бол олон талаасан төр төмөн нүдтэй, төрсөн бүхий хоёр нүдтэй гэж үгээд бүгдээр олон талаас нь тэр чинь хурдан дүргэн илрүүлэх барих гэд энэ зүйл байж байгаа. Тэгэхээр энэ нууцын дор би нууц гэдэг талаас нь алан тушаалтан одоо хууль завших, авилгал хэлэх хулах тэрвэр илүү төгөлдөржих ийм үйл явц болох юм биш байгаа гэсэн ийм одоо зүйлийг хэлж байна. За дээр нь энэ согтуугаар тэврийн хэрэгсэл. Тэврийн хэрэгсэлт одоо мэдээж машин орох байх, мотоцикл орох байх, мотортойгоо ундаг дуу орох, морин тэрэг орох уу, төрдөг тэрэг орох уу, морь орох уу. Аа мөн одоо техник хэрэгсэлт үрж явжгаад орвол энэ орох уу. Захтар одоо энэ ачаа өрчөгч тэврийн хэрэгсэл мөн мөн халамцуу төрж явжгаад хүн гэмтээ үл яах вэ? Хүний амьд орвол яах вэ? Хүний амьчааг эрсдэхэ болохоор бол өчөөхөл зүйл ш. Тэгэхээр энэ одоо юу яаж тодорхойлж хэдэг юм бэ? За дээр нь энэ хуулийн үйлчлэл бол за Улаанбаатар хотын төвлөрсөн газруудад бас очиртай камер үзэх арга. Хөдөөд утасгүй, мэдээлэлгүй, дэд утасгүй хүмүүсийн одоо боловсролын төвшөнд хилмигдэл гарах юм шиг байна. Сая одоо асуух зүйл хөдөөдрийн зөвлөгийн шүүх шинжилгээний байгууллага тодорхойлно гэж байна. Тэр аймагт байх уу? Тэр суманд байх уу? Хөдөөгийн өөрхт энэ байх уу? Тэрийг одоо тогтоохсоор байтал нэг их нь гарчдаг юм уу? Ийм одоо зүйлүүд байж байгаа. Тэгэхээр миний одоо шүү тэврийн хэрэгсэл гэдэг морь унаа одоо энэ төрдөг тэрэг техник хэрэгсэл засаарлагдсан машин одоо согтуугаар төрж явж байгаа хүн гэмтээ хүний аим өрсдүүлвэл яах вэ? За энэ мэтчлэн байдлуудаас болж гоод таргуулын ял гэдэг юм авах нэ. Тэгээ таргуулын ял авах юм бол нөгөө сонгох сонгох гэх нөгөө гадаа дотоод явах, нөгөө ажилд орох, нөгөө одоо намтар түүхэндээ одоо гөлөмцөө захтар тэврээ хэрэгслээ төрөг төрж явж гоод ингээд ял аваад бүх насаараа юм хар дансанд орох юм биш үү гэсэн. Бивэл юу талаас нь юм одоо яарвал даарна гэсэн ийм талаас нь би асуултуудыг асууж байна. Ер нь тэгээд энэ татварын хууль, эрүүгийн хууль нэвтрүүл мэрэгжлийн хүмүүсийн мэрэгсэн хүмүүсийн олон дахин шүүлтүүрээр орж ирсэн ийм л төсөл байх хэвээр. Даа ялангуяа одоо камерын өмнө улс төрчнөр бол аль болох одоо энэ халсан нийгмиг одоо хөрөх гэж буруу зүйл хийж маш олон хүний амьдрал ахуугаар тоолох вэ гэсэн ийм л зүйл байна. За хий харуулах уу? За микрофоныхон номерыг дэш өргөд. 89. За мөнх Эрдэн хууль зүйн дотоод хэргийн сайдын зөвлөл. За асуултанд хариулъя. Автоэрийн тухай хууль автоэрийн хэрэгсэл гэж тодорхойлт байдаг. За үүнд бол зорчигч ачаа тавилгыг зориулсан бүх төрлийн автомашин чиргүүл цахилгаан тээврийн хэрэгслийг ойлгоно гэж заасан байгаа. Тэгэхээр энэ таны асуусан морин тэр гэдэг нь орохгүй гэдэг нь хэлье. За. Бусад улсын жишээний хувьд бол бас манай энэ хууль зүйн үндэсний хуралгийнхэн судалгаа хийсэн байгаа. За. Ер нь бол энэ согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон тохиолдолд бол
дийлэнх хором бол энийг гемтэр гэж үзэж байгаа. Энэ за энэ дээр бол одоо тэр ирсэлж болоодох эрхийг хасгаас эхлэн торгох за мөн одоо зарим хорих гэх мэтлэн олон одоо хариуцлагын асуудлыг эрүүгийн хувьд тогтоомжтой тусгсан байдаг. За энэ улс орнуудын жишээ хэлэх юм бол Австри, Бельги, Хорват, Дан, Эстон, Финланд, Франц, Герман, Грек, Унгар, Латв гэх мэт одоо Швед, Англи, одоо Их Британь, Япон гэх мэт энэ одоо улс орнуудын жишээг харьцуулсан судалсан байгаа. Бид нар энэ хурлын дараа танд бас энэ харьцуулсан судалгааг өгье. За мэдээлэл задруулах нууцт хамааралтай асуулт тий хариулах уу? За 81 Чимбат прокурор. Хуулийн дараа Бацуур гишүүний асуултанд хариулъя. Ер нь сая гишүүдээс асуугаад байна. Мөрдөн шилх ажиллагааны нууц гэж ер нь юу юм бэ? Энийг тодорхой болгож өгөөч гэсэн ийм асуулт тавиад байна л да. Тэгэхээр эрүүгийн хуульд бол мөрдөн шилх ажиллагааны нууцыг задруулсанаас үүсэх энэ үүсгээ сэргийлжүүлэх энэ хариуцлагач болсон хэрэг бол хэрэг байгаа юм. Тэгэхээр энэ эрүүгийн хуулийн 21-р 9-р зүйл дээр бол энэ мөрдөн шилх ажиллагааны нууцт хамаарах мэдээ мэдээллийг олж авч мэдсэн хүн албан тушаалтан хариуцлах хүлээхээр энэ төрийн их хөр сайдлас үе үеийн хуульд бол энэ байгаа маа. Эрүүгээр хэн шийдвэрлэх тухай хуулинд мөрдөн шилх ажиллагааны нууцлыг хангаж ажиллахыг бол тэр мөрдөн шилх ажиллагаа явуулж байгаа мөрдөгч албан тушаалтан бусад этгээдүүд үүргэжүүлээ өгч гсэн байгаа юм. Тэгэхээр энэ үүргээ биелүүлэх үгс гэдэг юм уу өөр бусад байдлаар мөрдөн шилх ажиллагааны явцад одоо цуглуулсан мэдээ баримтат мэдээлэл за энэ олж авсан үйл ажиллагааны үр дүн явц төлөвлөлтийг задруулахыг бол хориглоод байгаа. Тэгэхээр энэ мөрдөн шилх ажиллагааны ажиллагаа бол мөрдөгч өөрөө бие даад айсгүй бол прокурорын зөвшөөрлөөр явуулдаг энэ ажиллагаа хэлээд байгаа. Энэ бол өргөн хүрээнд явагдаж байгаа тухайн хэргийг одоо шуурхай илрүүлэх чиглэлсэн ажиллагаа байгаа. Тэрэс одоо энэс бол яг энийг нь нууц гинэ, энийг нь биш гинэ гэж одоо таа бүхэн бол хууль тогтоогч тодорхойлж өгөх нарийн шаардлага тань л тэгэхээр энэ бол хууль заасан одоо тэр ажиллагааг бол одоо ер нь нууцлах ёстой. Тэгээ нууцсан нөхцөлд нууц алдагдсан нөхцөлд энийг нэрүүгийн хариуцлага хүлээлгдэг. За энэ хүлээлгэхээс хүлээлгдэх нэрүүгийн хариуцлагыг чангахын тулд энэ 21-9-ийг сая хөндөж оруулж ирж засгийн газарт оруулж ирж хариуцлагыг нэмэгдүүлж байгаа юм. Согтуурлын зэргийг бол одоо согтуурлын зэрэг гэдэг арх хууж согтуурсан мансуурсан хүний зэргийг бол тэр ангаах ханд үнэлэл тэгээд тэр цус шээсний одоо шинжилгээний байдлаар нь тогтоож байгаа юм л та шинжилгээний байгуулгаар тэрнээсээ гадна энэ үр шинжээж томилж хийгдэх ажиллагаа түүнээс гадна орон нутгад гэдэг юм одоо мөржилхэ хэрэг шалгахт бол энэ горч гэрч хохирчийн мэдүүлэг бусад нотлохоор эмтүүдийн хэмжээгээр тухайн хүн согтуурлах хундаа хэрэгэлсэн үгүй юу гэдгийг бас давхар шалгаж ногтоосны үндсэн дээр энэ хэргийн бүрдлийг хангуулах энэ мөрдөн шалгах ажиллагааны бүх талаас нь бүрэн дүрэн явагддаг юм аа. Түүнээс одоо ганцхан одоо шинжээчийн дүгнэлтийг бол бас асуудал шийдэгдэхгүй гэж хэлэхээр байна. За, Бацурх шин тодруулъя. 1 минут. Гэвь яах яаруулт харна гэж энийг л хэлээд байгаа юм л да. Асуултууд нь жишээлхэл ингээ бүрэн хариулахдахгүй. Жишээлхэл морин тэргийг бид нар жолоотох гэж ярьдаг шин. Морин тэргээр явж гоод үйлчлэл хийвэл яах юм? Төрдөг тэргээр энэ захтай өөр согтуу үйлдэлийг хүний амьныг хөрөхөр бол яах вэ? За дээр нь согтуурлын зэргийг тогтооно гэж байна. Хөдөө баг дууланд хадлан дээр яаж тогтоох вэ? Тогтоохсоор байтал чинь тэр чи одоо архи нь гарчдаг юм шүү. Тэнд хүн амьны эрх өрссөн бөл яах вэ? Гэх мэтлэн ингээд би одоо бэлэн биш байна. Ягаад гэвэл мэрэгжлийн хүмүүс маш нухацтай удаан хугацаанд одоо суугаагүй энэ нийгмийн халдыг дарах гэж одоо ингэж орж ирж байгаа. Тэгэд энэний батлагдж болно. Батлагдсныхан дагуу энэ олон үйллүүдээр маш олон хүмүүс энгийн иргэн хохирох юм шивэ, хилэмтэх юм шивэ гэсэн талаас нь анхаараарай гэж хэлж байна. За,
сайд хариулъя. За Бацуур гишүүний хөндсөж байгаа асуудлыг бол ихсээ ойлгоод байгаа маа. Тэр хөдөө эзгүй тал дээр тэгээд нэг юм уудсан ганцаараа мотоцикл барьцсан. Тэгээд тэрий чи хэн шинжтэй хэн барай тэнд орох юм бэ л гэдэг л та. Тэгээд жоохон алдсан морь унтсан юмыг тэгээ яах гээд байгаа юм бэ та нар гэдэг нь шүү дээ. Ойлгож байна, ойлгож байна. Билэн биш байна. Тэгвэл айл болгоны гадаа цагдаа авчих юм уу? Хизээ арх уух уу? Хизээ морио унах гэж нэгэ тавих юм уу? Тийм билэн байдал нэхэд байгаа юм уу? Эсвэл айл болгоны гадаа камер тавих гэж байгаа юм уу? Тэгвэл бүр утахгүй бол шүү дээ. Хууль билэн байна гэдэг юмд одоо байдгүй байхгүй юу? Жишээл манай эрүүгийн хувьд усан онгоц хууль усаар одоо үйлдвэрлэх онгоц хулгайлах гэдэг гэмт хэрэг байж л байгаа шүү дээ. Бид нэг удаа хэрэгжилж байгаагүй. Бид нар усан онгоц баг одоо тийм хулгайлаад мулгаадаа тийм гарч байгааг үйлдвэрлэж ирсэн. Тэгвэл эрүүгийн хууль гэдгийг чинь би хэлээд шүү дээ. Зорилго нь бас урьдчилан сэргийлэх зорилготой гэж. Амцхан цэвэрлүүлэх зорилго биш ээ. Та цэвэрлүүлэх зорилго талаас нь хараад байгаа байхгүй юу? Бид нөгөө талаас нь урьдчилан сэргийлэх зорилго талаас нь хараад байгаа байхгүй юу? А хууль хөдөө болон хотод өөр өөр байгааг ойлгож байна. Бүгд ойлгож байгаа. Энэ хөдөө ер нь ямар хэцүү байх вэ гэдгийг одоо маш сайн ойлгож байна. Гэхдээ хөдөө үйлчлэхгүй хотод л үйлчлэнэ гэдэг хууль бид гаргаж болохгүй бодсон шүү дээ. Хотод бол бүр чангалмаар байна тэгвэл. Хот суурин газар согтуугаар тэр хэрэгсэл. Тэ? За, боцрог шин тайлбар хангалтгүй гэж үзэж байна. Минут, нэг минут. Би хөдөө гэж яриаг үлдэ. Энд хоёр өөр зарчим үйлчилж штт. Нэг нь машин унж явжгаад хүний гэмтрийг одоо амд асай хохироосон байна. Ял авах юм байна. Морин тэрэг унж явжгаад зах дээр одоо хүний гэмтрийг зарчхал эн чи биш ээ л гэж штт. Би хөдөө яриаг үлдэ. Нарантуул зах дээр том том тэргүүдээр ачаа төрөө явдаг, тэрийг жолоотох гэж ярьдаг. Тэгээ хүний амнаас хэрэгдүүлвэл тэр чинь хэрэг хүлээхгүй нь шүү. Нэг нь олонгот хэрэг хүлээхгүй нь цогтуугаар адилхан үйлдэл хийсэн. Тэгэхээр ийм ийм зүйлүүдэд бэлэн биш байгаа. За нууц дээр бол би шалга, нотол, ялал гэх мэт л байна. Шалга. Тэгээд нотол, ялал. Тэхээсэр одоо бид нар нууна. Гэт одоо энэ телевизүүдээр чинь сонин сонин юм гарч байна шүү. Бараг юм ярихгүй. Мөрдөн байцаа халууны нууц. Мөрдөн байцаа халууны нууц, мөрдөн байцаа халууны нууц гэж дуусчихдаг. Мэдээлэл хийгч. Шал бодлоо. Тэрний цаана авилгал хэл хахвал алуун тушаалтны одоо